D4 гэхэд нь F6, C4 гэхэд нь E6, морь C3 гэхэд нь, тийм ээ, B4, E3 гэдэг Рубинштайн хувилбар тий. Тэгэхэд нь давардан сэлгээ чинь. Тэмээ гарч ирэхэд нь одоо D5 аа. Морь F3 гарч ирэхэд нь шууд төв рүү дайрна. Ямар дайралт хийж байлаа? C5. Аха. Тэгээ сэлгээ ирэхэд нь эхлээ идчихсэн. Энд аха. Тэмээ гарч ирэхэд нь тэмээ ороод ирсэн. Морио нэг хөллүүлж байна. Ингэж хөөхөд нь идэхэд нь одоо тэмээгээ гаргана. Тэгэхэд бол энэ. Аха. Одоо E4 нүүх гээд бэлтгэхэд нь та нүүлэх үү? Нүүлэхгүй. Дахиад бэлдэж чинь E4 нүүх гээд. Би морио таглана. Таглана тий. За, тэмээгээ гаргахад нь хөдлөнө. Аха. Төвөө эзлэх чинь. Берсээ хаана гаргах уу? Берсийг эхлээд нэг бэлдэх нудлаа зүйтэй. За, энэ А5 гэх чинь тэгэхээр нь өөдөөс нь А5 авч гээд ийм нүүдлэхэд нь За, энийг бол нэг тоохгүй тэргээ хөллүүлнэ. Ингэхэд нь нөгөө тэргээ хаана гаргах вэ та? Нөгөө тэргээ чи уншина. Ааха. Төвөөр дайрахад нь тоохгүй. Ийш. Ааха. Одоо морийг чи идэхэд нь морийг идчихнэ. Тийм, ингээ идчихнэ. D6 гэж берс рүү чинь дайрвал тэргээ золиослоно. А, тэрэг золиослсон тийм. Идэхэд нь идлээ. Морийг идлээ. 88. Аха, 88 авах. Берсээ одоо та авчрах уу? Берсийг нь ашигтай гэсэн тийм. Ингэнгүүт айл нэг иймэрхүү юм шууд хийж.